那是最开心的事情了。 It's something which is like a very special feeling inside. I don't have any words now to describe that, but it's the most spectacular thing that happened to me in my life. Надад маш ховор боломж тохиолдлоо л да би Pop Francis-ийн өмнө өөрийнхөө гэрчлэлийг ярьлаа. Тэгээ тэр ухаан үед бол их сандарч өнгөрөөлөө. Ямар хүн байх вэ? Өөрийн төлөвтэй, өөрийнхөө төлөвтэй сүмдээ ажиллах юм байсан. Тэгээд би уурцсан даа.